Сайн мэцгэнэр хөмсөгчтэй тавхандээ орой мэнд дэвшүүлье. Эрдэнэ телевизийн лав гарагийн орой мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Эрдэнэ төлбөрийн ажиллагчдын хөтөлбөр хамгааллын хувцас хэрэглэл хоёрын дагуу тараагдаж байна. Тендерд ялсан хоёр компанитай хийсэн гэрээний дагуу хамгаалах хэрэгсэл ажлын чанартай тусгай хувцас гутлаар ажилчдыг хангаж байна. Эрдэнэ төлбөрийн ажиллагчдыг хөдөлмөрийн хамгаалах хэрэгсэл ажлын чанартай тусгай хувцас гутлаар хангах асуудал нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгууллагыг хамгаалах хэлтсийн үйл ажиллагааны нэг үндсэн чиглэл юм а. Компани ажилтнуудын хувийн хамгаалах хэрэгсэл ажлын тусгай хувцас гутлыг дотоодоос худалдан авах өөрөөр хэлбэл дотоодын үйлдвэрлэгчдийг дэмжих чиглэлийг төлхөө баримтлах бодлогыг барьж ажилладаг. За өнөөдрийн байдлаар хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгууллагыг хамгаалах хэлтсээс эрдэнэ төлбөрийн ажилчдыг хамгаалах хэрэгсэл ажлын тусгай гутал хувцаар хангах нэгдсэн захиалгыг гаргахын зэрэгцээ эрсүүлч компанитай хамтран үйлдвэрийн ажилчдын биеийн харьцааны мэдээллийг шинжлэх, за ажлын онцлогтон тохируулан тусгай хувцас хийх, ажлын байранд нь ажилчдтай уулзаж санал хүсэлтийг авч нэгтгэх зэрэг ажлуудыг зохион байгуулж байгаа. За мөн тус хэлтсээс 7 хоног бүр хувцсны агуулгын үлдээлийг тооцож олон нийтэд мэдээлэл ажиллаж байна. Одоогийн байдлаар энэ 10 дугаар сарын 18-ны өдрийн байдлаар бол одоо манад ортортой усны гутал нь одоо арзмаар 40 арзмаар нь 17-оос 41 арзмаар нь 20 хос, 42 арзмаар нь 50 хос, 43 арзмаар нь 10 хос, нийт 97 байх жишээтэй. Складын одоо хангалт үйлдвэрлэлүүд одоо хэвийн болсон энэ гутлын хувьд. За энэ ортортой усны гутал. За зүгээр усны гутал гэдэг нь одоо манай конвейер машинч тэгээд энэ бусад операторуудад ялангуяа энэ баяжуулах үйлдвэр дээр одоо ажилладаг хүмүүст энэ усны гуталнууд өгдөг. Энэний дагуу одоо усны гутал нь нийт одоогийн байдлаар 39 арзмаар нь 30 хос, 40 арзмаар нь 90 хос, 41 арзмаар нь 120 хос, 42 арзмаар нь 110 хос, 43 арзмаар нь 20 байна, 44 арзмаар нь 10, 45 арзмаар нь 10, 390 үлдэгдэлтэй байж байна өнөөдөр. За мөн урт руутай усны гутал гэдэг энэ 40-40 арзмаар нь 5 хос үлдэгдэлтэй ингээ байж байна. За үүнээс энэ гал дэсвэртэй гутал гэж байгаа. Энэ нь бол одоо 40 арзмаарынх нь 2 байна. 42 арзмаар нь 10 байна. За 43 арзмаар нь 1 үлдсэн байх жишээтэй. За зуны гутал нь 41 арзмаар нь 12 пар. 41 арзмаар нь 42 арзмаар нь 36 нийт 48 үлдсэн зуны гутал нь. Энэ яг үлдэгдэл өнөхөр огстой улсууд нь одоо авагдаад одоо энэ дараагийн улсуудын хугацаа болог учраас ийм үлдэгдлүүд ингээ байж байгаа юм. За энэ хамгаалах нүдний шил гэж энэ 230 төрлөөрөө. За энэ борооны цов өгөхөд одоо энэ 79 үлдэгдэлтэй байна. Цахилгаанчны гутал гэдэг тусгай гутал байдаг. Энэ одоо цахилгаангүйдлээс хамгаалсан. Энэ 39-42 арзмарын 133 гутал үлдэгдэлтэй байна. 400 авснаас 267 одоо хүмүүс тараагдсан байна. Гал дэсвэртэй гутал гэж энэ 40-42 арзмаар нь нийт 400 авснаас 249 одоо тараагаад энд 151 үлдэгдэлтэй. Мөн дотор хувцас гэж одоо байдаг манад одоо тэр ажлын дотор хүмүүстэйг өмд самц байдаг. Энэ 297-гийн үлдэгдэлтэй байна. Эрдэнэ төлбөрийн хэмжээнд ажилчдад маск, хамгаалтын бүс, бээлийн зэрэг хамгаалах хэрэгслийг нийлүүлэх гэрээ хүлээгдэж байгаа ба тендерийн саналыг сангийн яамд хүргүүлээд байна. Орон нутгийн барометрал ажил үйлчилгээг худалдан авах гэрээний дагуу 10 сая төгрөгийн шууд худалдан авах эрхтэйгээр 2500 ширхэг бээли авч үйлдвэрийн ажилчдад тараасан байна. Мөн үйлдвэрийн нунтаг гал унтраагуурын хорыг жил 1-2 удаа цэнэглэдэг боловч компани эдийн засгийн байдалтай холбогдуулан сүүлийн 3 жил цэнэглээгүй өнгөрчээ. Тиймээс энэ ажлыг яарвчлуулан гэрээ хийгдмэгц орон нутгийн компанитай хамтарч 58 дугаар ангид өрөө гарган тус хорыг цэнэглэхээр мөн бэлтгэж байна. Өнгөрсөн 7 хоногт Эрдэнэ төлбөрийн хэмжээнд хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуй, байгууллагыг хамгаалах чиглэлээр хэвээ ажилласан байна.
2017 оны 10 дугаар сарын 11-12-ны өдрүүдэд үйлдвэрийн харьяа ерөнхий боловсролын 19-р дунд сургууль, Качуушаа цэцэрлэг, Орос эмнэлгийн хэсэгт хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн 4-р шатны иж бүрэн хяналт тус явагдлаа. Иж бүрэн хяналтаар тус зэхүүдэд хангалттай гэх үнэлгээ өгчээ. Мөн Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирлын 2016 оны А699 дугаар тушаалын хэрэгжилтийг хангуулах зорилгоор үйлдвэрлэлийн бүсэд байрлах ажлын байранд зайлшгүй шаардлагаар хувийн тээврийн хэрэгслээр ирэх ажилтнуудын чагсаалтыг шинжилэн боловсруулахаар бүтцийн нэгжүүдийн саналыг авч ажиллаж байгаа талаар хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчны хамгаалах хэлтсийн дарга онцоллоо. Хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сургалт зохион байгуулах тухайд 2017 оны 10 дугаар сарын 9-өөс 13-ны өдрүүдэд хөтөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн асуудал хариуцсан ажилтнуудыг мэрэгшүүлэх сургалт явагдажээ. Энэ удаагийн сургалтанд үйлдвэрийн 21, гадны байгууллагын 3, нийт 24 ажилтан хамрагдсан байна. Дараагийн мэдээ. Замын хөдөлгөөнд оролцоогүй уудсан тээврийн хэрэгсэл буюу сүүлийн 4 жилээ техник хяналтын үзлэгт ороогүй автомашины улсын дугаарыг улсын бүртгэлээс хасгаар болсон. Энэ ажлын явцын талаарх мэдээллийг одоо хүргэе. Замын хөдөлгөөнд оролцоогүй уудсан болон манай улсын хилээр гараад эргэж орж ирээгүй тээврийн хэрэгслийг улсын бүртгэлээс хасах юм байна. Түүнчлэн улсын бүртгэлтэй татвар төлсөн техникийн үзлэгт орсон тээврийн хэрэгслийн зөрүүтэй тээврийн хэрэгслийн тоог цэгцлэх зорилготой энэ ажлыг хэрэгжүүлж эхэллээ. Сүүлийн 4 жилийн хугацаанд замын хөдөлгөөнд оролцоогүй 97 мянган автомашин улсын хэмжээнд бүртгэгджээ. Тэдгээрээс 4700 Орхон аймгийн тээврийн хэрэгслүүд байна. Замын цагдаа татварын ерөнхий газар зам тээврийн үндэсний төв бүртгэлтэй тээврийн хэрэгслийн тоо зөрдөг, төсөвт төвлөрүүлэх үүргээ тээврийн хэрэгслийн тооны зөрүүнээс шалтгаалan гүйцэтгэж чаддаггүй байна. Тиймээс сүүлийн 4 жилд замын хөдөлгөөнд оролцоогүй тээврийн хэрэгслийг улсын бүртгэлээс хасгаар болсон. Манай аймгаас 4200 гаруй тээврийн хэрэгслийг хасгаар болжээ. Харин автотээврийн үндэсний төвөөс эдгээр тээврийн хэрэгслийг иргэдийн өөрсдийн хүсэлтийн дагуу бүртгэлээс хасах чиглэлийг өгсөн байна. Зам тээврийн яам болоод манай автотээврийн үндэсний төвөө татварын ерөнхий газрын хамтарсан сайдны чөлөөнд татварын маягтыг татвар дээр очиж бөмбөлчээд өргөдөлтөөгөө иргэний үндэстэйг тээврийн эрхлэхээ усан дугаартайгаа эрхэд тээврийн хэрэгцээг усын бүртлээс хасч болно. Энд дээр иргэдтэй нэг анхааруулахад та бүхэн тээврийн хэрэгслээ өөрийнхөө нэр дээрээс бусд руу шилжүүлж байгаа бол шилжүүлж авсны тухай бүр нь асууж хэрвээ шилжүүлж авахгүй байгаа бол худалдсан хүндээ тэр үнэ дор нь хэлж байгаа. Тээврийн усын тээврийн хэрэгслийн бүхлээс усын дугаар тогтоомын дагуу иргэн өөрсдөө энд биеэрээ шилжүүлж болдог. Гэвч Орхон аймгаас бусад болгоомжтой хотын хүмүүс авахад матротын гэрээ хийгээд явуулцдаг. Матротын гэрээ хийгээд явуулцдаг асуудал бидний хэдий харилцааг зохицуулж байгаа ч гэсэн тухайн иргэн хэрвээ яг доржоос бат авсан бол бат очоод өөрийнхөө нэр дээр шилжүүлдэггүй нэг юм татгалзал байгаад байгаа. Тэгэхээр тэрийг шилжүүлж авсан уу юу гэдгийг тухайн бүр нь асуугаад өөрийнхөө нэр дээр хэдэн тээврийн хэрэгсэл байна. Хасах ёстой тээврийн хэрэгслийн асуулаад байгаагаа бүтлээр нь байлгадаг юм бол боломжтой. Улсын хэмжээнд сүүлийн 4 жил татвараа төлөөгүй 95770 тээврийн хэрэгсэл байгаа бол хилээр гараад эргэж ирээгүй 10,000 орчим тээврийн хэрэгсэл байна. Тээврийн хэрэгслийн улсын бүртгэлийг эргээд сэргээх боломжтой юм байна. Одоогоор тээврийн хэрэгслээ бүртгэлээс асуулахаар 170 иргэдийн хүсэлтийг авч 89 тээврийн хэрэгслийг хасжээ. Мэдээ үргэлжилж байна. Эрдэнэт төлбөрийн эмэгтэйчүүдийн холбооноос санаачилсан ягаан сандал хөтөлбөр амжилттай батлагдаж хэрэгжих шатанд орсон байна. Эрдэнэт үйлдвэрт нийт 2000 эмэгтэй ажилчид эрчүүдтэй мөр зэрэгцэн ажиллаж, Эрдэнэт үйлдвэр Орхон аймаг төдийгүй улс орны хөгжилд өөрсдийн хувь нэмрээ оруулж байна. Үйлдвэрийн эмэгтэйчүүд нийт ажилтны 30 гаруй хувийг эзэлдэг бөгөөд эмэгтэй ажилтнуудад үйлдвэрийн автобусаар зочход суудал олж суух, суудал хүрэлцгүй байх зэрэг хүндрэлтэй асуудал байнга тулгардаг байна. Эрдэнэт үйлдвэрийн эмэгтэйчүүдийн холбооноос ягаан судал энэхүү нэртэй төслийг одоо хэрэгжүүлэхээр санаачлаг гаргасан. Энэ санаачлагыг маань үйлдвэрийн захиргаа ялангуяа хөтөлбөрийн аюулгүй байдал эрүүл ахуй байгаль орчны хэлтсийн дарга, цагаан эрдэнэ дарга бол дэмжсэн. Ингээд бол бид энэ одоо төслийг хэрэгжүүлснээр эмэгтэйчүүд маань одоо үйлдвэрийн ажилчдын автобусаар ая тухтаа зорчих ийм нөхцөл бүрдэнэ гэж ингэж ойлгож байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ санаачлагын үр дүнд бол эмэгтэйчүүд маань үйлдвэрийн ажилтны автобусанд урд хаалгаар ордог болно. Мөн тодорхой 4 сандал бол ягаан бүрээстэй болно. Эмэгтэйчүүдийн холбоо маань 17 оныхаа ажлын төлөвлөгөөг
хоорондоо сууж байгаа ярилцаад одоо бид юу хийх вэ? Үйлдвэрийнхаа бүсгүйчүүдийнхаа одоо талаар бид нар юу хийж чадах вэ? Тэдэндээ юугаар тусалж чадах вэ гэд төлөвлөгөө гаргасан. Тэгээд тэрэнд зориулаад одоо юу хийж болох вэ гэд ингээд бодоод исэн чинь бид нарт ингээ өдөр алга нэг асуудал тулгараад исэн юм байна. Тэгээд автобусанд бууд суухад эмэгтэйчүүд дандаа ингээ хойно хоцорчдаг те. Суудал олддгоо эсвэл ингээ эрчүүдээ зэрэгцээр ингээ дайрч харчих гээд ингээ иймэрхүү нэг жижиг мөртлөө өдөр алган тохиолдоод байхаар бид нарт нэг том юм шиг асуудал байсан. Тэгээд энийг эмэгтэйчүүдийн холбоонд санал төдийхнөр л гаргаж өгсөн. Тэгсэн өнөөдөр ингээ ийм сайхан ажил бол хэрэгцсэн. Баяртай байна. Эрдэнэ төлөвлөрөө маань ирчүүд мөр зэрэгцээ ажиллаж байгаа ихт охид өх бүсгүйчүүдийн хүндлээд одоо урд хаалгаар одоо орж оруулж одоо бас тодорхой хэмжээний одоо саналууд дээр ингээд бүсгүйчүүлээ хүндлэн одоо суулгадаг болно гэдэгт бол итгэлтэй байна. Ингээд та бүгдийг энэ аяныг дэмжиж охид бүсгүйчүүдэд хүндэлдэг болоорой л гэж уриалмаар байна. Ягаан сандал хөдөлгөөн олон улсын хэмжээнд автобус, метро зэрэг нийтийн тээврийг хэрэгслээр тав тухтай зорчих боломжийг бий болгодгоороо давуу талтай байдаг. Нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд зарим байгууллага хувь хүмүүсийн санаачлагаар автобусны суудлын түвшлгийг ягаан даван бүрээстэй болгох ажил хэрэгжиж эхэлжээ. Эмэгтэйчүүдийн хүндэтгэн ягаан суудлах хөтөлбөрт идэвхтэй оролцохыг эмэгтэйчүүдийн холбооноос уриалж байна. Лавгаргийн мэдээллийн хөтөлбөр танд урьж байна. Дараагийнхаа мэдээ танилцуулъя. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 2017 оны 11-р тогтоолоор даатгуулагчийг урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үйлчлэг онцлогоо шинжилгээнд хамруулах журам батлагдсан. Тусламж үйлчлэгийг үзүүлэх эрүүл мэндийн байгууллагуудын сонгон шалгуулалт явагдсны дүнд Эрдэнэ соёл цогцлборт урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэхийн шинжилгээ авч эхэллээ. Даатгуулагчийг эрүүл мэндийн улмаас үүсч болох санхүүгийн эрсдлээс хамгаалах зорилгоор 40-45, 50-55 60-65 насны бүх даатгуулагчийг 2017 оны урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг онцлогоонд хамруулахаар нийгмийн даатгалын үндэсний зөвлөл шийдвэрлэсэн. Урьдчилан сэргийлэх үзлэг онцлогооны тухайд 50,000 төгрөгийн 3 төрлийн багц шинжилгээнээс нэг багцыг даатгуулагч өөрөө сонгон онцлогоо шинжилгээнд хамрагдах юм а. Нэгдүгээр багц нь даатгуулагчийн элэг ходоод бөөрийн өвчлөл, чихрийн шижин, судасны хатуурал, ходоодны өрөвсөл багц. Хоёрдугаар багц нь нэгдүгээр багцын шинжилгээнд дээр нэмэгдээд үе мөч булчингийн өвчлөлийг, гуравдугаар багц нь элэг ходоод бөөрийн өвчлөл, чихрийн шижин, судасны хатуурлаас гадна ходоод умаа хүзүү төрөө булчирхай хавдрыг илрүүлэхэд чиглэгдэжээ. Нийгмийн даатгалын үндэсний зөвлөлийн 5 дугаар сарын 2017 оны 5 дугаар сарын тогтоолын дагуу даатгуулагчийг урьдчилан сэргийлэх, эрт илрүүлэх үзлэг онцлогоо шинжилгээнд хамруулах журмын дагуу манай соёлын лаборатори маань 50,000-ын багцын үйлчилгээг 40, 45, 50, 55, 60, 65 настай иргэдэд одоо үзүүлж байгаа. Энэ нь бол иргэд өөрсдөө 50,000-ийн багцыг сонгоод 2 дугаар багцаар манад одоо үн төлбөргүй даатгалаас авсан бичигтэйгээ ирж шинжилгээнд хамрагдана гэсэн ингэж ойлгож байна. Төрийн өмчийн эмнэлгүүдийн ачааллыг бууруулах, даатгуулагчдод хөнгөн шуурхай чанартай тусламж үйлчилгээг үзүүлэх үүднээс дээрх 3 төрлийн багцыг шинжилгээг үзүүлэхээр хувийн эмнэлгүүд лабораториудыг энэ үйл ажиллагаанд татан оролцуулжээ. Өнөөдрөөс эхлээд энэ оныг дуустал иргэд та бүхэн Эрдэнэ соёлын цогцлборт нийгмийн даатгалын хөнгөлөлт нийлэн 50,000 төгрөгт дүүцгүүц шинжилгээ хийлгэх боломжтой болж байна. Манай мэдээллийн хөтөлбөрөөр зочны ярилцлагын цагаар үргэлжилж байна. Зочинтой сэтгүүлч Мөнхөө Янга ярилцсан. Сайн байцгаана өрхөм үзэгчдээ та бүхэнд орой минь төргий. Эрдэнэ төлөвлөрийн Эрдэнэ телевиз өдрийн зочны ярилцлагаар мэдээллийн хөтөлбөрөөр үргэлжлүүлэн хүргэж байна. Өнөөдөр манай студид засвар механикийн заводын ерөнхий инженерийн үүрэг гүйцэтгэгч Гал Бям хүрэлцэн ирээд байна. Танд орой минь төргий. За та бүхэндээ энэ орой мэндийг хүргэе. Тэгэхээр Эрдэнэ төлөвлөрийн найдвартай тасралтгүй үйл ажиллагааг хангаа ажиллахад нэлээд чухал үүрэгтэй одоо засвар механикийн заводынхаа төлөвлөлийг бид урьж оролцуулж байна. Тэгэхээр засвар механикийн заводын бүтээлч хамт олон сүүлийн үед яг ямар ажил дээр онцгойлон анхаарч байна вэ? Энэ талаар хоёлаа ярилцлага эхэлж үзэгчдээ мэдээлэл өгье. За засвар механикийн заводын хамт олон бол Эрдэнэ төлөвлөрийнхээ тасралтгүй үйл ажиллагаа тэдгээрийн тоног төхөөрөмжийг сэлбэг хэрэгслээр хангах үүргээ бол амжилттай биелүүлж ажиллаж байна. За сүүлийн үед хийж байгаа том ажлууд гэвэл одоо Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд явагдаж байгаа 2017-оос 31 оны хооронд засвар механикийн заводыг
хэрхэн хөгжүүлэх үү, технологийн шинжилт хийх талаар ажлын хэсэг гараад үндсэндээ бичиг баримтаа боловсруулаад дууссан. За энэ ажил байна. За хоёрдугаарт 2018 оноос цогцгорын цэхийн технологиг шинжлэх талаар технологийн шинжилсэн бүтээгдэхүүний чанар сайжрах, бүтээгдэхүүний нэр төрлийг олшруулах, мэдээ тодорхой хэмжээний хэмнэлт гаргана. Энэ үндслээр бол одоо техник эдийн засгийн үндслийг бол одоо бичиг баримтыг боловсруулах шатанда явж байна. Тэгээд боловсруулад захирлуудын төлөөлөл өдөр зөвлөлөөр энэ асуудал удахгүй ингээд шийдэгдэх байх. За 3 дугаарт мэдээж манай зоодын хувьд бол Эрдэнэ төлөвлөрийнхээ 1 тонн засгийн баяжмлын өөрөө өртгийг одоо хэмнэх үүднээс импортоор авдаг сэлбэг хэрэгслийг бол одоо аль болох засвар механикийн зооддоо үйлдвэрлэх тэтгэрийг сэргээн сурлах талаар бол нэлээд ажил хийдэг. За тэгээд энэ ажил маань 14 оноос хойш бол маш үр дүнтэй явж байгаа. 14, 15, 16, 17 онд бол нийт дүнгээр 15 орчим тэрбум төгрөгийн ажил хийсэн байдаг. За 17 оны эхний 9 сарын байдлаар бол 1.4 тэрбум төгрөгийн импорт орлох бүтээгдэхүүнийг бол үйлдвэрлэлтэй одоо нийлүүлж ажилласан байна. Импорт орлох бүтээгдэхүүн бол одоо үйлдвэрийн хувьд ялангуяа засвар механикийн заводын ажлын хувьд бол нэлээд том чухал хэсгийг эзэлж байгаа шүү дээ. Одоо нийт хичнээн төрлийн импорт орлох бүтээгдэхүүнийг бид дотооддоо үйлдвэрлэж өөрсдийнхөө хүч оролцоотойгоор энэ ажлыг нугалж байгаа. За анх бол одоо 14 оноос энэ ажил бол үндсэндээ ерөнхий захирлын тушаал гараад их эрчимтэй эхэлсэн. За энэ ажлын өрөөнд бол засвар механикийн завод дээр бол одоо аль болох цехүүдтэй баяжуулах фабрик хөдрөл бол урхатай холбогдоод дээр нь ерөнхий механикийн хэлцээс цангидаад бол өндөр үнээр авдаг сэлбэг хэрэгслийг үйлдвэрлэх тал дээр бол биднес сүүлийн 2-3 жил тогтмол ажиллаж байна. За жил болгон энэ ажил маань бол үр дүнтэй явж байгаа. За сүүлийн 17 оноос бол үндсэндээ засвар механикийн завод дээр бас инженерийн зөвлөлийн багууд бол энэ дээр нэлээд сайн ажиллаж байгаа. За манай заводын хувьд бол үндсэндээ 5 инженерийн зөвлөлийн баг ажиллаж байна. Чиглэлээр механик боловсруулалтын чиглэлээр, металл уургийн чиглэлээр, эрчим хүчний чиглэлээр. За энэ багууд дээр бол инженер техник ажилчид маань маш сайн санаачлагтай ажиллаж байгаа. Энэ дээр бол мэдээж тодорхой үр дүнгууд гарч байна. За дээр нь мэдээж манай үйлдвэрлэдэг гол бүтээгдэхүүн одоо насосныхаа талаар биднес бол байнга сайжруулалт хийж байна. За сүүлийн одоо энэ 17 оны 4 дугаар улиралд бол хийцээгнүүд өшөө өөрчлөлт сайжруулалт хийгээд насосныхоо дунд цагийг өсгөх тал дээр нэлээд ажиллаж байна. За дээр нь үндсэндээ шин техник технологи ашиглаад урд нь хийж чаддгүй байсан бүтээгдэхүүнүүдэд үйлдвэрлэж байна. Энэ чиглэлээр бол одоо эрзэн техник эдлийн үйлдвэрлэлийн чиглэлээр бол одоо тогтмол одоо шинэ ажлууд хийж байгаа. Тэрний өрөөнд бол үндсэндээ одоо сүүлийн 3 жил 2.4 тэрбум төгрөгийн импорт орлох бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн байдаг. Одоо энэ импорт орлох бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх юм болон эрзэн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн энэ одоо үйл ажиллагаануудад бусад цэх хэлтсүүдийн захиалга илүү гол үүрэгтэй байна уу? Эсвэл ажилчдын маань засвар механикийн заводын ажилчдын санал санаачлага илүү одоо хувийг эзэлж байна уу? За энэ дээр мэдээж чиглэл хариултсан хэлтс мэдээж цэх нэгжүүдтэй бол байнга холбоо харилцаатай ажиллаж эндээс бол мэдээж аль болох өндөр үнээр авдаг сэлбэг хэрэгслийг үйлдвэрлэх боломжоор бол биднэрт бол чиглэл өгч байгаа. Дээр нь одоо яг цехт ажиллаж байгаа инженер техник ажилчид маань тодорхой хэмжээгээр манай засварлагдсан орж ирж байгаа эд анги бүтээгдэхүүнийг харж байгаа засвар механикийн заводдоо үйлдвэрлэх боломжтой эд ангийг бас өөрсдийн санаачлагаар бол хийж байгаа. За одоо 2018 онд бол биднээс бол засвар механикийн заводын бас нэг нэрийн брэнд одоо ноцоостой болох, шахуургатай болох мөн 2000 одоо 17 оны төгсгөлд бол үндсэндээ варм төрлийн ноцооснуудаас 8, 6, 8, 10 ноцоосны тодорхой эд ангиудыг бол үйлдвэрлэхээр бас зорин ажиллаж байна. За эх жил бол үндсэндээ манай заводын бол үйлдвэрийн 40 жилийн явуулна. За энэ хүрээнд бол манай завод бас нэг ажлын хэсэг гараад төлөвлөгөө гаргаа явж байгаа. Энэ ажил дээрээ бол биднээс аль болох үйлдвэрээсээ бас энэ баярт зориулж мөнгө нэх биш тодорхой хэмжээний бүтээлч ажлууд хийгээд импорт орлох шинээр одоо эд анги үйлдвэрлэх талаар бол одоо бас нэг
1.5 тэрбум төгрөгийн одоо ажил хийнэ гэсэн тийм санаачлах гараад ажиллаж байгаа. Энэ бол мэдээж бас одоо бүтээлч хандлагаар дамжуулаад те хэмнэлтийн бодлогоор чиглэсэн үйл ажиллагаа гэж харж байна. Тэгээ энэ бол энэ хийж байгаа ажлууд бол мэдээж эцсийн бүлэгтээ бол одоо Эрдэнэ төлөвлөрийн 1 тонн засгийн бажимлын өөрөө өртгийг бол одоо хямдруулахад л чиглэгдэж байгаа ажлууд байна. Механик цэхийн ажлын талаар тас мэдээлэл өгөөч. Яг ямар ажлуудыг хийж ийн одоо Эрдэнэ төлөвлөрийн засвар механикийн завод туурын цэх механик цэхэд чиглэлээ хариуцаад үйл ажиллагаагаа үйлдвэрлэлийн цэх хэлтсүүдийнхаа захиалгаар те бас за тэгээд эдгээрийнхаа тоног төхөөрөмжийн засвар үйлчлэгээнд шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг за тоноглолуудыг бас хийж гүйцэтгэдэг байгаа. За үйлдвэрлэлийн хувьд бол мэдээ цэхийн хувьд бол хангамж тодорхой хэмжээний асуудал шийдэгдэх явахд бол бид бүгд бол одоо төлөвлөгөө зорилтуудаа бол өрн биелүүлээ явж байгаа. За энэ дээр бол гол хүчин зүйл хүнээ сургах тал дээр сүүлийн үед орж иж байгаа залуучуудаа сургах тал дээр нэлээд сайжил зохион байгуулсны хүчин сүүлийн 3 жил бол биднээс одоо ганцаарчилсан сургалтаар 40-од ажилчдыг бол одоо нарийн мэргэжлэр сургасан байна. За дээр нь хөдөлмөрийн аюулгүйд эрүүл ахуйтай холбоотой одоо ажлуудаа бол нэг дөрөнд гэсэн өрөөнд дараа бол явуулж байна. За энэ сарын хувьд бол одоо бид манлайлагч гэсэн одоо хөдөлмөрийн аюулгүйд эрүүл ахуй, дээр нь хөдөлмөрийн сахилгат бүтээгдэхүүний чанарын чиглэлээр 1 сарын аяныг бол одоо зохион байгуулж байгаа. Энэ аян маань бол одоо машин үйлдвэрлэл төмөрлөгийн мэргэжлийн ажилчдын баярын хүрээнд хийж байгаа 11 сард дүгнэгдэх нэг юм том ажил явуулж байна. Энэ аян хэзээ эхэлсэн бэ? За энэ аян болохоор 10 сарын 15-наас 11 сарын 15-ны хооронд засвар механикийн завод дээр эхлээ явж байна. За энэ бол одоо гол нь энэ дээр инженер техник ажилчдын манлайлал, ажилчдын хувь хүний оролцоо, дээр нь хөдөлмөрийн сахилгат, за дээр нь бүтээгдэхүүний чанартай холбоотой ингээд үндсэн 3 үзүүлэлттэй холбоо тогтсон тийм аян байгаа. За энийхээ дараа тодорхой хэмжээний хэсэг нэгжүүд мөн өөрсдийнхөө ажилчдаар бас презентац илтгэл тавиулж тэрийг нь хамгаалуулж гол нь ажилчдаа энэ лөө нэлээд оруулж өгөх тийм чиглэлээр аяныг зохион байгуулж байгаа. Аянаар дамжуулан ажилчдын хаягдах нөлөөлөл тий. Тэгэхээр одоо 2018 одоо энэ он дуусгаад тий баггүй хугацаа өнгөрөөд байна. Бид бас оны төлөвлөгөөгөө хилэлцэхэд ерөнхийдөө бас дүгнэхэд боломжийн цаг хугацаа өнгөрч байна шүү дээ. Тэгэхээр ер нь төлөвлөгөө төсөөлөлтүүдээ хэр биелүүлж гин одоо ер нь ингээд үйлчлэлийн бэлтгэл ажил болон 10 одоо энэ оныхоо тий төлөвлөгөөг одоо дүгнэх энэ шатан дээр бүхэн явж штэ. За зовоодын хувьд бол намар хөвлийн бэлтгэл ажил гээд төлөвлөгөө Эрдэнэ төлөвлөрийн хэмжээнд гарсан. За энэ дээр бол мэдээж манахаас орсон 10 нэр төрлийн ажил байдаг. Тэрнээс бол үндсэндээ биднээс 8 нэр төрлийн ажлын 100% биелүүлсэн. За 2 ажил бол одоо биелэгдэх шатантай явж байгаа. За тэгээд үндсэндээ зовоодын хэмжээгээр 90 гаруй хувьтай явж байна. За гол нь үйлдвэрлэлийн төлөвлөгөөт ажил. За энэ дээр бол биднээс аль болох бүтээгдэхүүний чанарыг сайжруулах тал дээр бол нэлээд сайн ажиллаж байна. За оны төгсгөл рүүгээ за насосныхоо одоо үндсэн тунд цагийг өсгөх, за бусад одоо бүтээгдэхүүнүүдийнхээ чанарыг сайжруулах тал дээр ер нь төлөвлөгөө гаргаад ажиллаж байгаа. Төлөвлөгөө бол ерөнхийдөө бол биелж байгаа тий. Тэгэхээр та яриандаа дурдсан шүү дээ. Энэ брэнд насаастай олно гэд тий. Энэ санаачлагыг одоо техникийн удирдлагуудын зүгээс гаргав, ажилчдын зүгээс гаргав. Энийг ер нь хэрхэн дэмжиж гин? Ер нь засвар механикийн завод бас өөрийн брэнд бүтээгдэхүүнтэй урд нь бас байсан уу? Энэ чиглэлийг хөгжүүлэхэд бас удирдлагуудын зүгээс ямар бодлогыг барьж байгаа бол? За зовоодын хувьд бол үндсэндээ Эрдэнэ төлөвлөрийн одоо тасралтгүй үйл ажиллагаа тэтгэврийн цехийн одоо тоног төхөөрөмжийг үйлдвэрлэж нийлүүлэх үндсэн зорилготой. За тодорхой хэмжээгээр бас Монгол улсын зах зээлд бол бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг. За үндсэн үйлдвэрлэлийн чиг бааз суурь нь болохоор уул уурхайн чиглэлийн тийм тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээг бол хийж байгаа. За мэдээж манай заводын бүтээгдэхүүнүүд бол одоо яг одоо носоос термийн хуйг, экскаваторын шанаг гэд эдэнгүүд өнөөдөр үйлдвэртээ нийлүүлэгдэж байгаа энэ бүхэн маань заводын брэнд бүтээгдэхүүн гэж болно. За албан ёсоор бол одоо баталгаажсан бичиг баримт бол биднээс бол энэ дээр бас хийж исэн байдгүй юм байна. За 2018 онд биднээс бас нэг зорилт тавиад ер нь одоо үндсэн уул уурхайн чиглэлийн имижил төртөө үйлдвэрүүд шаардлагатай юм ноцоосыг бас заводын хэмжээнд үйлдвэрлэгээд заводын удирдлагын зүгээс
санаачлаг гаргаад одоо ингээ ажиллаж байна. Тэгээ энэ ажил маань тодорхой хэмжээнд одоо үр дүнгүй гэх юм бол биднээс бас цаашдаа оюутлогоо бусад үйлдвэрүүдтэй харьцах тийм хэмжээнд төрж ажиллана гэж бодож байгаа. Шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэлд нэвтрүүлэх хэсгийн ажил бас Эрдэнэт үйлдвэрийг одоо гадаад төрхийг бас тодорхойлж яадаг шүү дээ. Тэдгээр ажлууд ер нь ямар төвшөнд явж байгаа бол? За шинэ бүтээгдэхүүн үйлдвэрлэх хэсгийн ажил маань үндсэндээ ажил нь хэвийн сайн явагдаж байгаа. За тэгээд гол нь одоо бас тэн дээр биднээс одоо аль болох үйлдвэрийнхээ одоо энэ бас тодорхой хэмжээний бэлэг дурсгалын зүйлүүдийг бас сүүлийн үйлдвэрлэгээд акрилын тийм технологиг бол одоо тоног төхөөрөмжийн аваад 18 онд бас нэвтрүүлчих зорилготой ажиллаж байна. Тэгэх юм бол биднээс тодорхой хэмжээгээр бас Эрдэнэт үйлдвэрийнхээ нэрийн бүтээгдэхүүн болсон гоёл чимэглэлийн бүтээгдэхүүнийг өөрсдөө одоо бас пластмассан акрилын чиглэлээр бол үйлдвэрлэх тийм боломж бол хангаж байна гэсэн үг. Ярилцлагын төгсгөлд мэдээж одоо энэ оныхоо төгсгөлийг бид нар дүгнж байгаа юм чинь мэдээж эх онд тухайн оныхоо тийм амжилтыг ахиулах тийм төлөвлөгөө гаргаж ажилладаг. Зорж ажиллаж байгаа чиглэлийн талаар та бас товч танилцуулбал. За мэдээж манай заводын хамт олон бол маш их бүтээлч хамт олон. Тэгээд бид бүгд бол одоо бас 2018 онд техник технологийн шинжилттэй хийсэн бүтээгдэхүүнээ нэр төрлийг мэдээ тодорхой хэмжээгээр өсгөцсөн. Дээр нь хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн хувьд зөрчил дутагдaltaгүй хүмүүр хөдөлмөрийн сахилгаатай барьж чанарыг хэрхэмсэн тийм хамт олон байх бол талаар л ер нь биднээс ажил бодлогоо зориулан ажиллаж байгаа. За баярлалаа. Бидний ярилцлагыг хүлээн авч ирж одоо товч хугацаанд энэ их ажлын талаарх мэдээллийг бас хүргэсэн танд их баярлалаа. Танай хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. За та бүхэндээ баярлалаа. Баярлалаа үзэгчдээ, мэдээллийн хөтөлбөр үргэлжилж байна. Өнөөдрийн өдрийн зочноор Эрдэнэт төлбөрийн засвар механикийн заводын ерөнхий инженерийн үүрэг гүйцэтгэгч Галбин Борлуулаа. Мэдээллийн хөтөлбөрөө үргэлжлүүлэн хүлээн авч үзнэ. Зочин сэтгүүлчээр та баярлалаа. Одоо та хөрвүүлэн улс орн болон дэлхий дахин төрсөн онцлог үйл явдлын талаарх мэдээллийг цаг мотоснаас үлдгэснийг хүлээн авна. Ерөнхийлөгч бизнес эрхлэгчдийг дэмжихээ илэрхийллээ. Монгол Улсын ерөнхийлөгч Батулга Монголын үйлдвэр худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга оюун чимэг тэргүүтээ тус танхимын удирдах зөвлөлийн гишүүдийг хүлээн авч уулзаж бизнесийн орчны өнөөгийн байдал, тулгараад байгаа асуудал, бэрхшээл шийдвэрлэх гарц боломжийн талаар санал солилцсон байна. Ерөнхийлөгч хэлэхдээ өмнөх дөрвөн ерөнхийлөгч нараа улс төрч хүмүүс байсан. Миний хувьд төрд ажилласан жилээс илүү бизнес эрхэлсэн туршлага арвин энэ салбарын жаргал зовлон сайн мэдэх учраас та бүхэнд ойр санагдах болов уу? Татвар зээлийн бодлого гээд Монголд бизнес эрхлэхэд тулгараад байгаа бэрхшээлийг улс төрж өгөхгүй намаар таалцалгүй хамтдаа хэлцэж гарцуулъя. Монгол хэмээх баян хэрн ядуу улсыг хөгжүүлэхийн тулд яах ёстойг хамтдаа хэлцээ. Гэхдээ зовлон бэрхшээл биш шийдэл ярилцъя гэсэн байна. Монголын үйлдвэр худалдаа аж үйлдвэрийн танхимын дарга оюун чимэг бизнес эрхлэгчдийн хүсэлтийг хүлээн авч цаг зав гарган уулзаж байгаа ерөнхийлөгчдөд талархал илэрхийлээд бизнесийн орчныг сайжруулахад шаардлагатай бодлогын дэмжлэг арга хэмжээний талаар хэд хэдэн тодорхой санал хэлсэн байна. Оргил аршин сувлыг 15 тэрбумаар хувьчиллаа. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар нээлттэй дуудлагын худалдаагаар Оргил аршин сувлал төрийн өмчит компаниг 15 тэрбум төгрөгөөр хувьчиллаа. Оргил аршин сувлал төрийн өмчит хувьцаат компани үндсэн үйл ажиллагааны чиглэлийг өөрчлөхгүй байх нөхцөлтөөр нээлттэй дуудлагын худалдаагаар худалдсан байна. Улсын хурлын шийдвэрийн дагуу 2015-2017 онд 2 удаа нээлттэй дуудлагын худалдааг зохион байгуулахад нэг ч хүн оролцоогүй. 3 дахь удаага 2017 оны 372 дугаар тогтоолоор Оргил аршин сувлал төрийн өмчит хувьцаат компаниг 12 тэрбум төгрөгөөр нээлттэй дуудлагын худалдааг зарлахад 3 гол хойлдинг хязгаарлалт нөлөөсөн компани Эргэн Ганбаат нар оролцож Эргэн Ганбаат 15 тэрбум төгрөг буюу 3 тэрбум төгрөгөөр үнийг өсгөж худалдаж авлаа. Төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар Эргэн Ганбааттай хийсэн худалдаа авах гэрээнд компани үндсэн үйл ажиллагааны чиглэлийг өөрчлөхгүй, мэрэгжсэн мэрэгжлийн ажиллагчдын ажлын байрыг хадгалах, үйлчилгээ үйл ажиллагааны төвшинг бууруулахгүй, үйлчилгээний хамар хүрээг өргөдгөх, чанарыг сайжруулж ажиллах зэрэг нөхцөлийг тодорхой тусгасан байна. Томоогийн вакцины эхний ээлж ирлээ.
Улирлын томоогийн эсрэг ханживын вакцины эхний ээлж болох 50,000 хүн тун вакциныг эрүүл мэндийн яам хүлээн авсан байна. Эрүүл мэндийн сайтын тушаалаар эхний ээлжийн вакцинаар эрсдэл төлөвийн хүн амыг үн төлбөргөө дархлаажуулах юм байна. Америк нэгдсэн улсын өвчний хянс сэргийлтийн төв энэ дэлхийн эрүүл мэндийн олон улсын байгууллага яамны хүнсэлтээр 175,000 хүн тун улирлын томоогийн эсрэг вакциныг ханиулж байгаа бөгөөд зөвлөх мэрэгжилтнүүдэд өнөөдөр уулзалт хийсэн байна. Эрүүл мэндийн яамны зүгээс дараагийн ээлжийн 125,000 хүн вакциныг энэ сард багтаа ирүүлэхийг хүсэж байна. Зөвлөх мэрэгжилтнүүд хүн амын дундах эргэлтэнд байгаа улирлын томоогийн үүсгэгчийн хэв шинжээс шалтгаалan вакцины үйлдвэрлэлээс оройтож гарч байгаа талаар тайлбар хийсэн байна. Хүн нэгдсэн улсын байгууллагын хүүхдийн сан захиалсан улирлын томоогийн 45,000 хүн тун вакциныг энэ сарын 23-нд хүлээн авч бага насны хүүхдийг дархлаажуулах юм байна. Үндэсний чанарын шагналд өрсөлдөхийг урьж байна. Стандарт хэмжил зүүн газар болон Монголын үндэсний худалдаа ил үйлдвэрийн танхимаас дэлхийн чанарын өдрийг тэмдэглэн өнгөрүүлэх ажлын хүрээнд Монгол улсад үндэсний чанарын шагналыг 3 дахь жилдээ зохион байгуулах гэж байна. Энэхүү шагналын зорилго нь засгийн газрын 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөр үндэсний чанарын хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд хэрэглэгчдийн чанар аюулгүй өндөр баталгаатай бүтээгдэхүүн үйлчлэгээр хангах, үндэсний үйлдвэрийн бүтээгдэхүүнээ өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, экспортыг нэмэгдүүлэх, импортыг орлох бүтээгдэхүүн үйлдвэрлэх талаар амжилттай ажиллаж бүтээгдэхүүн болон үйлчилгээндээ үндэсний тохирлын тэмдэг, тохирлын гэрчлэл, эко тэмдэг болон үйл ажиллагаанд чанар, байгаль орчин, хүнсний аюулгүй байдал болон бусад менежментийн тогтолцоог хэрэгжүүлэн баталгаажуулах гэсэн аж ахуй нэгж байгууллага бүтээгдэхүүн үйлчилгээг олон нийтэд таниулан сурталчилгад оршиж байгаа юм. $14,370 амтныг хавнаас аварсан байна. Баян үлгийн говьалтай завхан ховд хөвсгөл увс аймагуудад байгаль орчин аялал жуулчдын яам дэлхийн байгаль хамгаалах сантай хамтран хавх булаагүй ууланда хамаг амтны жаргалтай 3 аяныг өрнүүллээ. Хүүхдийн санаачлаг оролцоотойгоор эхэлсэн хавх хурах энэ хүү аян 3 жил үргэлжилж 1434 хавхыг байгальд тавихгүй болгосон байна. Ингэснээр энэ нэг жилд хамгийн багадаа 14,340 амтны амь аврагдаж байгаа гэсэн үг юм. Энэ жилийн аяны 1-р байранда 332 хавх цуглуулсан Баян үлгийн аймаг, 2-р байранда 229 хавх цуглуулсан Увс аймаг, 3-р байранда 100 хавх цуглуулсан Ховд аймаг шалгарч тус бүр 3 мотоциклаар шагнуулсан байна. Харин говьалтай аймаг 80, Завхан аймаг 34, Хөвсгөл аймаг 20 хавх хураасан дүнтэйгээр аяны хаалтны арга хэмжээнд оролцож байна. Нийт түнгээр 792 хавхыг байгальд тавихаас сэргийлсэн байна. Зоршигч тээврийн онгоц дронтой мөргөлдсөн хэрэг гарчээ. Канада улсад зорчигч тээврийн онгоц дронтой мөргөлдсөн хэрэг гарсан тухай тус улсын тээврийн яамнаас мэдээлсэн байна. Энэ үед онгоц нь 6 зорчигч 2 нисэх багийн гишүүн зорчиж явсан бөгөөд онгоцны далавчийг дрон мөргсөн байна. Ноцтой госол болоогүй учраас онгоц аюулгүй газардаж зорчигчд нь гэмтэж бэлдээгүй талаар Канадын тээврийн сайд мэдээлсэн байна. Энэ оны хэрэг Канада улсад нисэх буудлын оройцоо дрон нисхийг хоригдсон шийдвэр гаргасан юм. Энэхүү шийдвэрийн дагуу нисэх буудлаас 5.5 км зай 90 м-ээс дээш өндөрт дрон нисхийг хориглож зөрчсөн тохиолдолд 25,000 Канада доллар буюу 20,000 Америк доллараар торгох юм. Тээврийн сайтын хэлснээр азар дрон онгоцны хөдөлгүүр эсвэл нисгэгчийн бүхэйг онсон. Хэрвээ тэгсэн бол аимшигтай гар зурчирч болохоор байлаа. Доргоныг нисгэж итгээд нисэх бодлоос 3 км зай 450 м өндөрт хууль бусаар нисгэж байсан болохыг тогтоосон гэжээ. Мэдээллийн хөтөлбөрөөр төгсгөлдөө хотуудын ойрын 3 хоногийн цагаагаар мэдээ арилжааны банкудаас өрүүлсэн баялагын ханшийн мэдээллийг хүргэе.
Эрхэм үзэгчдээ, Эрдэнэ телевизийн 5 гарагийн орой мэдээллийн хөтөлбөр үгээр өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Та бүхний маргааш ажилд амжилт хүсье. Баяртай үзэгчдээ.